40 ирсэн юм даа. За за амар олсон шүү дээ. Банк үзэж гинүү дээ. Chess.com. Ай. За за хатага нэг толмор олцсон юм байна да. Завтаа гэдэг. Нэг ч ялахгүй нэг 1600 байна. Баник. Хоёр гороо тоглол хайсан шүү дээ. Дээ, хоёрт нь хоёр гороо тоглож байгаа дээ. Завтаа. Тоглол зоох гэхээр. Аа, хотлоо нууц цайг байгаа. За за за. Юу явж байгаа? Хэлсэн байна. За. За. Мана let's talk шатрын тухай ярилцъя гэдэг. Мана болонгийн эхний дугаарт Монгол улсын 8 удаагийн авраг бах тийм атна. 8 удаагийн авраг гавьяд тамирчин Министр албаны дасгалжуулагч Мастер Хатан Баттар оролцож байна. За танд энэ өдрийг минь төргийа. За та хоёрчсэн энэ өдрийг минь төргийа. За ингээд олон улсын шүүгч хин бодлого зохиох юуны спортын мастер шатар тоглолтын спортын мастер Нэмдава шатрын төвс удаас Нэмдава гэ бид хоёр эхлүүлж байна. Зя манай дуу мөн хэл сонсогч юм л да би нэг хараат. За ковидээр хатнаах минь юу хийж ин да? Ёсно гэрээс гарах байх шүү дээ. Тийм үү, хамгийн сайн дэглэм барьж байгаа нь уу? Хамгийн сайн дэглэм барьж байгаа. За за. Тагсаанд нэг эм авт орно тэгэл болоо. Ийм ач хамгийн айлтай шүү. Таашд бол гарч байгаа юм шүү. Нэг л гарч байгаа. Нэг гарахгүй бол өөрөөр гар. Тоол тоолж байгаа нэг гарч байгаа юм шиг. Тийм. За. За, ерөнхийдөө тэгээ таны өмнөх юунуудаас чи асууя гэж. Өмнөх сайхан түүхүүд байна. Аа, одоо ирээд он яаж бэлтгэл хийдэг байсан, яаж одоо олон хүсн тэмцээнд оролцдог байсан, тэр үеийн шатар ямар хөө байсан, дооын шатартай харьцуулахад ямар хөө байсан гэдэг талаас нь яхаа ярилцгийг үтсэм аа. Зэ та ч одоо юу нэ шарангол их тий завхны алдархан гэж яддаг үлээ. Аавараа завхны өөрөө шарангол төрсөн. Аа. Гэйн одоо өнөөдрийн өөрөг тайлбарлах гэдэг чи одоо би 95 онд жигэ огчтой цуг чек явсан. Аа. Чекэд одоо дөрвөн тэмцээнд оролцоод Дэг огч маань тэгээд одоо шагнал авахгүй бол Монгол руу буцаад үгүй. Хожууд бас хамиг авч өгнө. Хожигдод авч өгөхгүй. Тэгээд одоо хүн 2 сар 4 тэмцээнд дараалаад очихоор одоо тийм формтой болчихсон юм байлээ. Их мастеруудаас айхаа болчдөг. Яг тэрний дараа бол энэ Сингапур Азийн багийн аваргаар явсан байхгүй юу? Тэр үргийг л өнөөдөр тайлбарлах гэж байгаа юм байна л дээ. Тэгэл таны чад анхны багш гэж ямар ямар багштай хичээлжсэн хэдэн наснаас сурсан байдаа шинтриг ер нь. За би бол одоо багада 6 настайгаас сурсан баг. Одоо чи яг 6-атай чинь стандарт заалга сураагүй. Ааха. Одоо ээжээсээ одоо багд өнчирсэн. Тэгээд одоо айлын баг учраас дандаа аавыгаа дагаж явна. Хаан гэсэн цуг явна. Аа болохоор одоо очисон газараа байнга шатар тоглоо явцдаг. Тэгээд хажууд нь унтаад нэг босоод унтаад тэгэл харж байгаа нэг үсэн сурцсан байгаа юм. Би бас удам байж магадгүй манай хоёр ах тоглоддог байсан. 6 настайгаас. Яа одоо чи яг хүүхдээ чи 6-атаас одооны хүүхдээ 6-атаас сурч байгаа шүү дээ. Тийм. Аа бас 6-атаас сурсан. Тэгээд одоо багш болоод тэгээд одоо аавал байна да тий. Тийм байна. Тэгээд одоо би ч одоо олон багш нарын гараар дамжсан. За Жига багш байна, Тавсүрэн байна, Цэнхот байна, И Гамбатар багш байна ингээд дөрвөн багш эшкол төгссөн юм байна. Тийм эшкол. Таны үед чинь хүүхдүүд үсээ авраг англилгүй нэг явдаг байсан шүү дээ. Өсөө авах хэд тоглосон бэ? Бас мөс мөсөөс шалгарч ордог байсан болтой юм шиг байна. Ганц нэг олдсон
одоо код сүснэгтүүд болохоор дандаа хуу хүмүүс байдаг. Архив дээр нэгэн суугаар тэр үеийн нөгөө юм уу бүртгэлүүд байдаг. За их удаж нэг сонирнос спортын мэдээлэл сонирнгоос мэдээнд нэг хэдүү хөлбөрл байна уу гэсэн шүүрэн байхгүй. Тийм байгаад байдаг. Та тэгэхээр хүмүүс үсээ авах хэд тоглосон юм? Аа наа яаж шалгаж сурч ирсэн? Би одоо манай одоогийн бол нэг дарханд очиж Дархан уул аймгийн аврагт ор шалгасан нь явдаг байсан санаад байна. Ердөөсөө би бол тэр өсвөр үеийн улсын аврагаар ер нь хоёр л орсон юм. Хэд онд? Одоо би чи 91 онд 80 оны сүүлээр үү? Тэгсэн гэсэн үг. 91 онд аврагт өгсөн гэхэр чи одоо 7-р ангийн хөлт чин 80 88 89 үү? 97 88 үү? Хм. За тэрэн дээр чи одоо тэрэнд эрэхтэй хүртэл би одоо сонин ирсэн үг ч тийм. Нэг удаа өсвөр үеийн улсын авраг гэж андуураа тоншуулын бэ тэмцээнд түрээд ирсэн. За миний үе чи одоо Ил мөнх баяр, Одгон бол Хурмын бай. Дандаа одоо шатрын тийм амттай хүүхдүүд тоглож ийлээ. Би тэр үед одоо 11 төлөө 10 хамгийн сүүлд Ил мөнх баяр тожигдчихсэн санаж байгаа тандгийн. Аа. Ил мөнх баяр ах гэдэг чинь нөгөө юу гэж шүү дээ. Эрдэнтэй. Надаас Эрдэнтэй. Надаас нэг ах байх хэвээр. Тэгэл ер нь чогдгүй юм уу гэдэг. Тэр байсан уу? Одоо тоглож ийсэн хийж чадах бас байсан юм болов уу? Тэгээд чарай. Бас гэр. Э чарай нэг. Арай дуу юу танаас? Арай дуу. Аха. Миний үед тоглоагүй. Миний доод үед. Тэр чи өсрийн одоо хэдэн удаагийн авах гэсэн үг та? Аа одоо хоёр орохтой. Үгүй шүү дээ. Тэгээд эхний тэмцээнд нь ингэж тоглоо. За ер нь юм сайн үзэхгүй бол болохгүй юм байна. Онл байхгүй. Аха. Шарын годын суманд тэнд чи одоо хэн заах үү те. Яг өөрөөр л тоглоод тэгээд нөгөө номч байхгүй. Аа. Дээр үеийн одоо нөгөө момогва цагаангай дүрийн нэг юм цагаан уцтай ном байгаад идэв гэсэн шүү дээ. Аа. Булгнаагаа гэхэл ер нь ингээд нэмгэн ном. Аа. Тэр мөрөөр одоо ингээд хараад үздэг. Аавынхаа заасан нэг дээд дүрүү гэж тоглоддог юм ийм сурцсан бэрс бэ 3 морц нэг тэрэг дээ нэг гэх тавьчихдаг. Нэг тийм гараатай. За тэгэл би бодчихъя тэр одоо энэ аа энэ хотынхондоо ер нь сайн үзэхгүй болохгүй юм байна. Аа. Аа тэрний дараа спорткад гэж уусан энэ Дорногод. Хүүхдийн спорткад. Спорткад гэж тэр чинь бас том тэмцээ. Нээс юм бэлээ. Тэрнээс одоо нөгөө пионер сургуулийн мөн үү? Тэ хүүхдийн. Багаар явдаг. Тэ. Тэрэнд манай дахны баг уг нь том баццэг эмгтээ тоглосон болвол сайн үзэхгүйс эмгтээ жоохон тааруу үзээд. Хотын сквадрын сквадр дүүрэг Баянгол найрамдал гэдэг 3 дүүрэг 3 удаа ихний 3-д орсон баггүй юу? Бид бодлогдсон юм бидээ. За ер нь сайжаа энэ хотынхныг ер нь удаа олгондоо гэж. Энэ 3 удаа ихний 3-д ороод тэрнээс хойш ер нь амар шартаа болоод. За тэгээд би ч гэсэн одоо 9-р ангид нөгөө хүүхдийн улсын аврах гэж андуураад коншуудын бэ тэмцээнд төрөөд ирдэг байхгүй юу? Тэгээд элитэн гэж мэдхгүй тэр намжуугаа эдгээр одоо намайг за минийхөө тий чи ямар цолтой байлаа гэхээр 4-р зэрэг гэсэн. За элитэн гэж ямар элиттэй гэхээр би бодж очоод элитэн гэж мэдхгүй гэсэн чи гар гээ хөөдөг байхгүй юу? Тэгээ гараа явжсэн чинь таншуулын нөгөө бэ тэмцээн болж байхгүй юу? Мм. 40 дөгөр хураасан. Одоо тэгэхээр манай аваа юм дээрсэн. Тэгээ тэнд нь ороо явсан чи одоо энэ нөгөө дамдангаа эднүрийн чи 13 нуулын дараа мат идэх чи тэн дээр штэ. Аа тийм үү. Тий, тэн дээр чи би шууд эд мастер авах шахаад 7 хагасар үед 7-оор авахыг 6 хагас авцсан. Аа. Тэгээ эд мастер болох гэсэн чи тавгаагаас одоо манай аав тэр үед гойсон юм шиг байна.
хагас оноо дутчлаа гэсэн чинь над руу харснаа. Аав руу. Оо танаа өгөхтэй дөрвөд эд мастер болно гэдэг өгөө гэсэн. Тэгээд тэндээс одоо манай жигэ өгш ер нь аав хадаг барай ер нь хот руу шилжих юу нэ одоо тохиолсон баггүй юу? Тийм гээд. Одоо манай манай тохиолсон биз тээ. Жигэ өгч цапны. Тэгээд одоо ер нь шигшээр үл шилжиж ирээд тэгээд нөгөө нэг хотын хүмүүс таард юм багс тээ. Хурман бай тожигдчихсэн. 9 дугаар ангидаа бид нар бүгдэнд нь хожигдоод. Ааха. Хурмбай ч одоо нэг хүнийг хүлээж тоглодог залтай. Амталтаа. Залтай. Адгон бол ч би нөгөө сахилахгүй нөгөө нэг хөдөөний сумын өвчин дайрсаар аваад нөгөө чи үлдчихсэн юм багс. Тэгээд адгон бол ч бас амталтаа дайрдаг тий. Ааха. Тэгээд одоо 10 дугаар ангидаа энэ улсын арга заавал одоо улсын арга болохгүй бол ер нь тэр 4 5 дугаар ангиас сургуулаа хайцсан баг шатраараа яам гээд. Ааха. Тэрвээ төрүүлэхгүй бол ихчийхээс нөгөө барилгын темс төгчгөр гэдэг. Тэгээд одоо Цэмпат гээд манай багш байна. Тэдний герт 3 сар амьдэрсэн юм байна. Ааха. Одоо он заадаг. Өдөрт би 8 цаг хичээлдэг байсан. Тэгжээж одоо өсвөр үеийн улсын авраг яг 10 төгсөж дээ. 10 дугаар ингээд авсан баггүй юу? Тэгэхээр одоо би 3 орсон гэсэн үг юм байна. 91 он. Тий. 7 дугаар ингээд ороод 9 дугаар ингээд ороод ойлгомж нь жоохон тааруу тоглочихгүй юу? Тэгээд 10 би 9-өөс том дохио авсан юм байна шүү дээ. Тий, дохио авсан. Тийм бай. Тэгээд 8 агсаар өсвөр үеийн улсын ингээд анхудаа 91 оны улсын аварга таах төрүүлч чадаас тэр жилээ бас насан туршдээ төрүүлч ээжтэй. Яг тэр жилээ тий. 91 он. Тий, ойлгийн даагч. Яг тий. Яг хэдэн сарын дараа насан туршдээ улсын аварга болсон. Одоо спортын мастрын 3 балтай байсан. Аа. Тэгээ манай тавгаа өгч өгдөггүй бас. Чи тэртээ тэргөө болно. Тэгээ тавсруун багшаас асуухгүй юу? За спортын мастер яаж авах вэ гэж. Чи яаж ихний дуртад орчих гээд. Аа за. Ихний 6-д орвол аав нь чи найдвартай аав нэхгүй юу? Аа. Тэгээд 6-аас орхийн төлөө тоглоод ирсэн. Өглөө 6 цагт босч нөгөө хүнийхээ эсрэг бэлднэ. Дээр үеийн номноос бэлдэн штэ. Аа. Тэгээд хожоод явсан нэг өөрийн мэдхгүйгээр 8 очсон багхгүй юу? 8-аас 8 очсон багхгүй юу? Нөгөө тэгээд дараа дараанд авчихсан юу вэ? Мастер мастер болгоны урлаа ахта тэнцээд тэгээ гурван үр сүүлийн гурван үр хожигдоход хинч гүйцэхгүй болсон баггүй юу? Оо бүр тэгэд тасарсан юм уу? Тэгэд тасарсан. Тэгээд харин нөгөө гурван үр хинч гүйцэхгүй гэж амжиж байгаа тавга огч 13 нүдний дараа матанд орсон баггүй. Стандар. Гараанаас үүшлээ. Тэ. Гараан дээрээ бирс авч жаад айд бирсээ шидээд намайг амар хэвчсэн. Тэгэж өсөр үү яаж таар уур болсон. Тэгэхээр аймар ургасан. За тэгээ үргэлжлээд шгшээ багт та хэдэс хэдэн хүн хүртэл байсан юм. Миний зүгээр би хүүхд жоохон хүүхд юу гэж юу мэдхүү. Спортын төв клуб биш нэг байсан шүү дээ. Спортын төв клуб гэдэг. Тэрэнд байхад шгшээ багийн хичээлдэг байсан мэсэн гэж Йоокс ярьдаг байсан. Миний санаж байгаагаар 98 99 он цаг байсан баг. Тэгээ хэдэн онд ер нь та шгшээ багт орсон юм. Шгшээ багтаага ер нь жилд хэдэн удаа тэмцээнд ордог байсан юм. Бэлтгэл сургалтыг өдөө лагерт гарах уу, төвөр глүүгээр хийх үү гэж. Тэр үеийн одоо бидний болоод одоо хүмүүсийн мэдхгүй сэтгэл их сонирхолтой татаад байна л та. Харин тийм ээ. Би 89 он шгшээгийн дасгал жуулчлал байсан уу, жигүүр байсан уу гэж. За 89 он чилжиж ирээд одоо 90 оноос шгшээ багт орсон юм. Одоо Дэг баг сариуцаад ер нь шатрын хичээлүүдийг бол манай таага тавсрын багш дөнгөж гадаадаас төгсөөд ирсэн. Аа. Бид залуу бид нүрийг ч одоо 5-1-ээр тавьдаг байл шүү дээ. Тэгээд одоо тавсрын багштай одоо ингээд ихэнхдээ ер нь бид нүр их бодлого боддог байсан. Тэгээ гараа явангууд билээс дүүчнө өдөржин билээс тоглочихно. Тэр чинь гол школ байсан шүү. Шгшээгийн цалингаа тавиад тоглочихно шүү дээ.
3 дугаар. Тэр чинь гол ихтгэл хэлсэн. Мөрөлтэй тоглож сайжирсан. Сайжирсан. Ан тийм биш. Тэр чинь хүн чинь нөгөө мөнгө алдахгүй бол амар тоглоно доо. Тэгж ер нь тэгэл билет зүугаад их сайжирсан юм шүү дээ. Тийм тийм. Тэгээ дандаа өдөр чинь боддог болно. Эмцэн урагшсан тэгээд тавсар авах байсан юм би тий. Тавсарын байсан. Хідэн гişüнтэй байсан гэдэг. Одоо яг гой шившээ багт юм байсан бай. Манай шившээ багт тий. Фаста шарва. Аа. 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 Бид гур бид гур байсан биз тий. Аа. Тэгээд цааг эмхтэй шившээ гэж байгаа юм уу тий? Нимгтэй байгаагүй. Атом бол бит хоёр болоод өстой өдөрт нэг доош нь хэдэн зуугаар тоглосон доо. Тэгэл дараа нь тэр ингэж нүд юм байна гэхэл тэр гараагаа сайжруулаад одоо цэг бол багшийн доо бийг сайжруулсан тэр. Челябинск гараагаар хараар амир их тоглодог байсан. Тэр үргийг нэг атом бол шаруу хоёр болохоор муу гараа гэж яагаад надад сожигдоод өгдөгсэй. Одоо үүгээр тэр гараагаар дүндээ томчуу тоглосон тий. Тий ш нь одоо дэлхийн арга магнаскай. Бараг нөгөө дуустал нь дуустал гараа гэж байна уу тий. Тий дуустал нь тэр. Бүгд төсөл үүсгэсэн шилээчээ одоо бараг. Онлоо гэдэг үг тий. Орс хэлтэй уулзрас нөгөө орсоор тайлбарж өгнө. Аа. Бидний үед бол тэмцээн баг болдог байсан. Аа хүүхдүүдийг заримдаа хамгийн тэмцээнд оруулахгүй тийм үү? Аа. Би чинь 10 дуурайлда нэг таншуулын Б тэмцээнд нэг төрүүлсэн байх шүү. Аа тэгэхэд одоо өв төмөнгөө хайсан гэдэг бол тий. Өв төмөнгөө чи нөгөө жоохон юу үлдээ нөгөө Бд орж байгаа аахгүй юу? Аа. Одоо миний бас нэг сайжирсан өв төмөнгөөтэй холбоотой. Гэхдээ үд мөнгө ер нь бас нөгөө яг эд нөө сулрсан үед нь байсан уу? За яг эд үед нь тоглож байсан уу тий? Ер нь юу том гэж 93 онд нас орлоо. Эрт нас орсон тий? Одоо би чи 93 онд тоглоод 95 онд өнгөрсөн байх гэж байна. 95 байсан юм болоо. Тий. Ер нь их өнгөрсөн тийм ээ. Аа намайг шатарт авах гэж байсан юм байна. 96 цагаас одоо цаг батын гэрт үүрийн 6 цаг хүртэл босохгүй тоглож ирсэн. Тоглож байгаа болтой юм шиг байлээ шүү дээ. Өргүүдийн үзгэлээр тий. Айн гэж байхгүй. Ер нь манай Монгол скол юм шиг тийнес шийддэг. Надтай бол тоглохдоо юусэн. Надтай бол тоглохдоо за би залуу хүүхдийг дээлэхгүй бах үүрээр нэг магадгүй гээд. Аа. Яг хоёр үүрээр гэдгийг ойлгохгүй байхгүй юу? Үүрээр гэсэн нь хоёр яриад байна. Наар хүрх үед нь одоо бүгдийг хожино гэд. Аа. Эхлээд би одоо өөр хүмүүс одоо тэр үед чинь би нэг 1500 төгрөг авсан юм мөнгө сайн байхт. Бэ тэмцээнд төрүүлээд 2000 жилүү. Өөр хүмүүс гаа 1500 төгрөг аваад. Тэгээ 100 төгрөгөөр тоглохгүй юу? Тэгээ би одоо бүх мөнгөний хотчод үүрээр яг 6 цагийн үед нойр үрээд бүх мөнгө алдаад тэгээ би дараа нь ингэж унтаад унтан гулцээгөө тоглоо унтуулахгүй тоглоод үр төмгөө. За. Одоо манай хүрийг дэг унтуулахгүй нөгөө чан өртөлж байгаа юм шиг битгаар ингэж ээлжтэй чан өртөл барьж байгаа юм шиг ээлжтэй тоглоод ядраагаад гэж хэлсэн баггүй тэгээгээд тэгээ бүх мөнгөний нэгж аваад тэгээ үүтмгаа бүрүүлсэн гарчаа хөөрхий намайг тэгжээсэн энэ чич миний залуу үеийг санагдуулж шүү гэж. Аа цаа цаа. Тэгээ цаа яг бацаа хатнаа чи үүтмгоос хэдэн дүргээ авсан юм гээд бүгдийг нь авчихсан чи бүгдийг нь буцаагаад өгөх гээд тэг би нэг 100 төгрөг аваад үлдэж болно л доо. Бүгдийг нь эргүүлээ өгсөн. Тэгээд үүн төмөнгөө ер нь бэрсэн жигүүр лөө бодоо 2 юм уу 3 хүнээ шидчихээр нөгөө хүүн өчөө бэрс гарч бод болчих бэрс гарчээд байдаг.
Ноён жиг өрлөө нэг одоо хоёр хүний шичгээр намайг матчихад байдаг. Тийм агуу айгуу техникл юм байсан шүү. Огн өргүүдийн нүүсний гарч илээдэг. Тэгээд яг олимпиад ч юм уу хуучин яг тэр 56 оны анхны нөгөө олимпиад манай болсон байдаг. Тэр өргөнөөс нэгтгэл үүсгэхээр манай монголчуудын тоглож байгаа ахмадууд зөвсөө шийдэл явуулчих юм байл шүү дээ. Хэд ч юм шийдэл бүр дайраад дээр. Өөрөө гэж байна. Дайрдаг гараа тоглож. Байрлын тэгээд байрлын тоглож яг баавтар ихэвчлэн тактикийн тоглолт явуулдаг. Одоо би бол байрлал бодоод байгаа юм. Таны та хэдийн үеэс л ер нь энэ олон тэнцээ болж ирсэн ба флага ах мах юм. Эшкол байна уу? Флага ах чинь хүнтэй их олон тэнцдэг юм шүү дээ. Одоо улсын аварга шигшээ дээр тав удаа 10 тэнцсэн багт. Амар уу? Тий. Сүүлд нэг билэгч гэж хэлсэн юм дий. Тий. Тий. Тав нь. Тий. Яг л танд бичих дээ. Биш флага ах. Флага ах уу? Аа за. Айгүй олон дэнцдэг. Тэгэхээр одоо тэр байрлалын тоглолт тоглож जैन, онл их сайн судлагдаж जैन. Тэгээ хоёр хүн алдлаа болж эхэлж जैन гэж би хараад байгаа юм байна. Тэр үеэс эхлээд ингээд тэнцээд байна гэж хүмүүсч जैन. Тэр сүүл үеийн манай үеийн залуучууд байна шүү дээ. Ер нь тэгэл тэнцдэг тэнцдэг л болсон байна гэж. Тэнцээ сайн байна гэх. Тэр арай. Тэнцээ сайн байна. Хин энэ дээр эрсэлгүй. За тэгээ хатнаха. Юу юм нэ? Залуучуудын авраг болчихсон шүү дээ. Тат тий. За тий. Чи юу гэж авраг боллоо? За энэ хоёр манай тагаа авшигтаар яваад. Таны хоцорч очисон гэж чи бэ яриа байд үү? Энэ үед одоо нөгөө төрүүлж очихаар. Юу гэж асуусан юм бэ? Хэлэхгүй байхгүй юу? Төрүүлж очихаар буудлын мөнгөд ийм. Нэг хоногийн өмнө очихаар буудлын мөнгө нь 1800 долларч үлээ. Аа. Тэгээд сүүлийн үеийн дүрмэн хоцорч очивол бас тэнцээ тавьчихдаг гээд лаг авахч тэгээд ахгүй юу? За. Аа. Тэгээд би чад үзэхгүй дахиад чичтэй байгаа шүү дээ. Тэгээ хоёр дахь үрэг тэр Вьетнамын нөхөртөө таарад одоо их мастер болцсон байгаа. Засгуулж болцсон байгаа бас миний. Тэр нөхөр эхний үрэг хожигдоод ууртай байсан үед би залтай төчсөн баггүй юу? Хамгийн аюултай өргөн тэр Такачоо гээд Казахстаны одоо супер их мастер одоо болсон байгаа. Тэрэн дээр би одоо хуучин хэрэг гэдэг байсан. Тэг гараан дээр харалгүй нөгөө айс сургааг алдчихгүй хүүгээ сул. Одоо бидний үед бол одоо монголчуудын зам байсан. Эхлээд юм алдсны дараа дандаа толгой амир ажилтдаг. Уг нь бол алдхаас өмнө ажиллах хэрэгтэй. Тэгээ хүн алдчихаж хүн нэг гацсан байдалд ордог юм байл шүү дэр чинь одоо дайрахгүй бол алуулна гэд. Тэгсэн чинь дахиад юм төсөөд нэг очно гэж бодоод нэг бодоо хоёр хүнээс шидээд ингээд гурван хүнээс нэг бодоо олчихлоо. Тэгэнгүүтээ би нөгөө нэг хүүгийн салгаж идэж яаж байгаа салангатыг салгаж яагаад тэгээ түүгээд идсэн баггүй. Түүгээд Тэгээд Ази аварга болж исэн. Ямар ч юм дүн хавтагаад 9-7 ахстаа төрүүлж исэн харагддаг дүн арга. Тэр ихний өргөө хасгавсан харагдаж байгаа. Хоёр тон тэнцсэн байгаа юм. Таны нэг бас аний ярддаг. Сүүлд тэр Вьетнамч нь манайдгийн бүс болоход ирсэн шүү дээ. Тий. Асуу нэг юм биш шүү дээ. Тийм билээ нэг Вьетнам. Тий, тийм. Тий. Сайн баяр ах. Нэрвэлгч чинь таны дэсэн шүү дээ. Энэ хатнатаа тоглож исэн хөр мөн байна гэдэг. Тэр хоёр тусгасан. Тэр бүхэн анатагсан юм аа. Үгүй ээ. Нөгөөд бол 7 оноотой байв. 7 оноотой болохгүй 4 хүн. Аа тэгвэл мань нөхөр коэффициент хилүү байж л тээ. Би хамгийн түрүүлж тэнцэж байгаа байхгүй юу? Тийм юм байна. Одоо манай нөгөө 3 урсдагч 3-аа хожих юм бол би 4-т орох байсан байхгүй юу? За. Би нөгөө 2-р Вьетнамтай тоглолч энэ чинь захиалгаар энэ нөхөртөө заавал тэнцгээд Аа. Тэр нөгөө чимүр гүрдээсээр байгаа нартай тэнцэж байгаа байхгүй юу? Нөгөө нүхтэй туслах гад. Аа. Бидээс тэгэн шүү дээ. Тэгэн. Захиалгатай. Тэгэл би одоо ингээд 3 өсгчийнхаа өргийг хараад байжсэн чийрэн. Нөгөө Тихон надад хожигдчих чинь тэнцэжтэй юм да. За. Тэгээ хурд олчихгүй юу?
Тэгээ нөгөө Такачев чин одоо хожуу төрүүлж байгаа тийм үү? Аа. Тэрийг нөгөө Араби Аав Мактаки хоччихгүй юу? За. Одоо их мастер болсон байгаа нөгөө хиттийн дэлхийн аврагтаа. Тийм тийм. Аа жүжигний нөхөн шүү дээ. Юу чин Такачевыг хоччих юм даа. Хүрлээсээ мөнгө болоо. Тэгвэл ч одоо тэрүүгээр одоо би гуугаар нэг хөл томгон болцоо та. Мөнгөгээ таагаад та чи ингээд нөгөө өмсөж байна бас ахиа очиж өгч байхгүй. Нөгөө нөгөө яг ах өмнө ахаагаар ахсан. Хурд хурд даалгаал. Янз энэ штэ. Тий хурд хурд даалгаад би. Тэгээд тэгэхэд ахсан. Ахын нэг үнц ахсан. Хурд хурд даалгаад. Тий. Тамхи урд урдас ороод аюу урд урдан татал тэгээ сандраад хэлсэн юм тий. Хинийг яаж хоцсон гэдэг нэг гоё юу гэдэг юм зүгээр. Нөгөө тамхиа татгал гарах гэж байгаа болоод буцаж иргээд суугаад нүдлээ хийсэн гэдэг хинтээ тоглосон гэж. Чи өмнө амар төвшиг штэ. Аа. Нөгөө үнцэн тэгнэгээр аваа чи биш. Үнцэн намаа. Хаач авсан байгаа байхгүй юу? Атнаа гарвал дорож тамиг татгалтаа 5 минут болно. Тэгэхээр 5 минут алдна да. Тэгээ амка дээр амар хурц байралтай болчихгүй юм. Шатарч намайг одоо хэдэн минут болно гэдэг мэддэг болсон байсан юм билээ. Тэгээд би яг цагаан хэсэгт таваас дотглоо орохоор нь би гар тамиг татгах гэж болоод гараад нөгөө талд нь зогсчихгүй юу? Амка ингэсэн байхгүй болохоор гэлс нүчхгүй юу? Тэгэхээр гэлс тоорж байгаа юмгтэй бодлыг авсан байхгүй юу? Толгой модоор аюултай ажиллана шүү дээ. Сүүлийн мэхээ ийш тас. Тэр ер нь тантаа бич нэг олон тоглож байгааг нь хоёр гуралтаа таарсан байх. Нөгөө таван бог төр хоёр санаг үздэг шүү дээ. Шилэнгэд зүлөө дахиад ч бас нэг үздэг. Шилэнгийн хэчнээн аюу үздэг. Нэг амар амар урт үргэлдэв. Тэгээ төгсгөл та амар техниктэй тий. Яа яа намайг сонир болгочих. Дараа дээрээс нь би атнагаас илүү байрлал авчихсан шахачих юм тий. Матлах та амар тийм сэрөө очиж баг. Амар цагаа барчаа 5 минутаас доош орчих. Би чи баг 40 минуттай тий. Тэгси ирнэ тэрчүүлдэнгүүтээ төгсгөл дөрөнгөт би бодгоотаа сүултээ цагт орнгоо тааж хийчихсэн. Магар хурд урд мөнгөний нэрээ. Техник бол амар ихтэй аа. Амар амар. Хатнаахын гой гой өргөд биш. Бас нэг алтан бие тэл үнийг тоглож ирсэн чи. Бүр амар шахуулсан байр. Тэр чинь нөгөө бүр цаг унахад хэдэн секунд байсан юм. Би хатнаах угаас тэр үед яасан бох вэ? Надад тоглохдо. За энэ мөө өгчтэй аваа чинь хаанг нь өөхгүй хэлсэн. Ингээд шидчих. Дэгсэ дэгсэ. Тэгсэн чинь нэг илүүдийн баяр байдал гаргаж чадахгүй шүү чи ойлгож байна. Алтан баярыг би нөгөө 80-аа шалуулчаад 80-аа нүүснээ мартсан байхгүй юу? Оо тийг лүү тгээс хэлгээч лүү. Тий 80-ыг аль шалхаар би 80-ээд долоо ороод буцаад ээ болчихгүй юу? Аа. Тэгээ байлж болох гэр сэлгэчихгүй юу? Чин алтан баяр Атнаха уучлаарай та 80 чи сэлгэсэн байж тэгээд нүур улаагаад юм гутай 80-аа F8 орцсон баггүй. Тэгээ байр дуудаад гарцаагүй бэрсээ алдаад хоёр өнгөн бодноос алдаад сүулдэ дайраад миний цаг унах гад айл 10 секундын өмнө тэнцэхүүгээд тэгээд би өгөөгээд 10 секундээр амжаад очсон. Тэр нэг юм халуухгүй байсан. За та чинь дэлхийн шитрэлийн бодод 94 онд анх орсон уу? 92 онд орсон уу? Манилд орсон уу? Манилд орсон юм аа ойлгомжтой байгаа тийм. Тэгээд ширээнд медаль авсан шүү дээ. 2004 онд Малиаткогоос авлаа. Ширээндээ хүрэл авдаг чинь. Уг нь алдаагүй байсан юм. Мм. Өнчгөө алт байсан. Тэгээд энэ төгөл аваад 2004 онд Малиаркод тоглохгүй байхад алт байсан. Тоглоод алт байсан гэдэг хөрлөсөн.
Хоёр хүрэлтэй шүү дээ, Хоёр тий. хүрэлт 92 авсан. 2004 он. Тий. Тэгсэн дээ. Сүүлд төрийн лүү та явлаа. 6-аад. Төрийнд явгүй шүү дээ. Явгүй л. Төрийн дээдстэй ингээд ер нь тэгээд Малиакогоос хашаа явгүй юм шүү. Оо, дээдстэнд явсан явсан. Явсан юм уу? 8-аад дээдстэнд явсан уу, тий. 8-аад билүү. 8-аа. 8-аад. 8-аад тий. 6-аад чинь төрийн байсан. Тий. Тийм байна. За хамгийн сүүлд таа чи 95 онд төрүүлсэн тий усаа аврахт. Авшаа 2005 онд хамгийн сүүлийнх нь 8 дахь төрүүн. 2005 онд. Тэгээ 5 онд төрүүлсэн. Тэгээ тасаргаалт төрүүлсэн. Тэгсэн. Дахиад бас илүү төрүүлж ирсэн тий. Ер нь нийт 8-аас олон төрүүлэх боломжтой юм байна. Тэгээ хажигдаагүй. 8-аас олон төрүүлэх боломжтой байсан уу? Авсан шүү дээ. 6-аас авсан. Нэг тэмцээнд нь хожигдоогүй байж юу ярьсан юм? Хоёр дарж ирсэн. Капцэн дээр. 95 оны юу юу? Төрөлх болохгүй байсан. Тэгээд өөрөөсөө бас тэгээд болдгүй юм биш үү? За хизэнээс хэлжтэй хүүхдүүдтэй ажиллав. Нилээ хожоо ажилласан баг тий. Багшийн ажил руу. 2012 оноос багшилсан да. Батчгүй амдаас амдаар эхэллээ. Өөр байлуу. Бат очиртой таваас нь жоохон ажиллаж илүү. Хамгийн эхлээл одоо манай халигаа чинь цогоогийн Бат Эрдэнэ байж тээ. Аа. Бат Эрдэнэ дээр бид ажилласан шүү дээ. Анхны шавь Бат Эрдэнэ. Тэгсэн өөр нэг юм бэлээ нэг. Дараа нь одоо хим байж тээ тэгэл. Эрхэс байна. Амгалан тэнгис байна. Тэгээд одоо одоо гэрнээс хойш урд зүүн дээсэн байна. Хамгийн гол байна. Мөнхт бол өнөр зүүн, мөнгөр зүүн. Хамгийн зүүн. Тэгээ Батсүрэн байна. Батсүрэнтэй одоо энэ нөгөө 50 Батсүрэнтэй одоо 3 жил ажилласан шүү дээ Батсүрэнтэй. Тэг. Өндөр зэрэглэлийн тамирчин байжгаад дасгалжуулагч болох те. Тамирчны стресс одоо дасгалжуулагчийн стресс ер нь аль нь амар байд юм бэ? Тэгвэл надад одоо тоглоё. Арай хэлбэр. Исвэлсэн байх. Арай. Тэгээд. Сонсож байгаа. Нөгөө ажигтахаар өөр өөрөд яад юм бэ? Жохон сэтгэл хөдлөл яагаад ажигтахууд нь гутраад, ажигтахууд нь баярлаад, зарим үед нөгөө өргөн бодлоод хэцүү юм биш. Тэг ер нь хүний өмнөөс хариуцлага үүлэх чиг шангал ажил байл л дээ. Би ч бас нэгэн жил хөдөлтөй үдсэн. Нэр өвчтэй юу гэсэн болохгүй юм бэл өргийг харж чаддгүй юм бэл. Асуудалтай юм байл лээ. Тэгээ багш нар хэр бас айхтар хүмүүс үүс тааж байна. Та ер нь ягаад шүүгч мөнгө чиг барья гэж бодож байгаагүй юу? Шүүгч ер нь сонирхолтой. Ер нь бодож байгаагүй юу? Ер нь ягаад Уг нь гоё ч шүү дээ. Йоо. Мацаа төргийг хяндаг. Тэгээд байрлал тогтоцдог, олон байрлал тогтоцдог. Ер нь надад бол их таалагддаг шүү дээ. Нэгэн зэрэг 10,000 өргөж гэж боломжтой байхгүй. Айн гацаа хурдан хөдөлгөөд байгаа чинь байр зогсоод байх тийм дурхуу юм шүү дээ. Суугаад ах. Суугаад ах дургу. Хөдөлж л байв тэгээд. Тэгээ та хоёр нь өмнөд очих арга хөө. Нөгөө Chess.com-ын live chess руу явах гээд нөгөө автоматар юу нарчих. Автомат нөгөө жоохон удалсан ша гараа авчих. Аа дахиад очих гэж юу? Тий. Чи нөгөө өрлөгийн явуулчих дээ. Би атнахаас нэг асуугаад тах. Байж та хоёрны дэлхийн аврагт хэд удаа орсон юм бэ? Варна. 2002 онд бол Монголд болоход цааш 20 жил өрчөөр нөгөө нас итэрчээд орж чадаагүй шүү дээ. Хөрнөө мөч. Тэрийг бол би санаа. Тий, 2002 онд бол хэлчихсэн. Варна тосно. 2003 онд тэрний Софи. София Болгарын. 2000 онд. Тий. 2000 байна уу? Тий, тэгвэл 94 онд юм биш үү? 2003 онд ч дээ хэлчихсэн шүү дээ. 2 онд орчихдохгүй байгаа юм чи. 3 онд. Тийм ээ, тийм ээ. 93 онд байна. 93 онд байна. 93 94 94 оныг би санаад байна. Софи 2 жил нэг удаа орж исэн. Тий. Тийм бай, тийм бай, тийм бай.
Одоо Аа. тэнкод бит хоёр тоглолт нөгөө өргөө тавьсан ханзыг өргөө. Яа. Тэр нөгөө лайв чийс руу нарч. Одоо линк явуул. Чи нөгөө лайв чийс ороог бай. Одоо эхний өрг таарад. Аа, орсон. Орсон байна. Урлага явуулчихлаа. Аа. 8-9 цаг тоглоод тэнцсэн юм шиг байна бит хоёр. Харин нэг тим юм байдаг. Жигэ өгсөөс би нэг сонсч ийсэн санагдаад байна. 94 оны үг. Өргөн гад юм. Аа, таарад. Тэгээ наач юм байж байгаа болоо. Тэгээ бид зэрэг ядраад тэгээ хоёулаа байргуу мустрахгүй юу? Аа. Тэр үуч тэ одоо тэр үуч ясуулддаг байлаа шүү дээ. Манай бац. Таны одоо оргил чансаа чи юу юм бэ? 2500 505 тау. Хамд тат таны нөгөө рейтингийн юмнуудыг харсан чи ерөөсөө ингээд жилд нэг тэмцээнд ордог гэж юм шүү яг ингээд харахаар жилд одоо бүр 2 жилд нэг орно гэж. А тийм үү. Тийм шүү дээ. Олимпиад л орно 2 жил хүлээн шүү дээ. Яана. Олимпиад за тэгээд нөгөө их мастрын 3 баас чинь одоо хамгийн сүүлийнх бол Монголд ирсэн тийм ээ цагаан сар үлөө. Цагаан сар 99-өөр ийдсэн баг. Хамгийн ихдээ 96 95 онд ихнийх нь авсан. Таныга зөрг. Таныга зөрг агсны тэмцээн анхны хөтөлбөр тэр тэмцээнд нь баахан олон улсын хүмүүс ирээд эхлээд 3 хоцны дэмжин гэсэн шүү дээ ер нь. Аа. 3 хоцтой. Тэ би нөгөө таныга төмөр үеийн хожоод өшөөч нь хоёр гадаадын нөхрөө хожидсан багхгүй юу? Аа. Тэгээ 3-аас 3 хожиод ингээд дэмжээд ингээд дөрөв дөрөв чи би одоо таагаад хожиж байгаа шүү дээ. Багштай хамаагүй амар үзтэй шүү дээ. Тийм ээ. Нэг нь Оросд хийгээд хамгийн сүүлийнх нь хоёрыг нь одоо Монгол хийсэн гэсэн үг шүү дээ. Нараа хоцмогны тамирч болоод 99 он тэмцээн зохион байгуулж тэгэж их мастер болсон шүү дээ. Зүт. Би бүр 5 онд авч байсан. Тэгээд тэр юм. Ер нь 5 онд одоо энэ ван зэлэг хочдог тэр тэмцээн дээр чинь шарваг өнжөгөөд намайг гадаадын нэг их мастертай хожигдсан ч хамаагүй тааруулсан байна. Шууд төрүүлсэн. Би тэнд чинь төрүүлсэн байхгүй юу? 9-өөс 7 хастаа. Их мастерийн тоон 3 багстай юм ийм ван зэлэг хожоо хочод Загребид нэг хоцсон байхгүй би. Аа. Тэн дээр шарваа нэгдүгээр ширээнээс өнчгөл би шууд хоёроос нэг рүү ямар ч гадаад их мастерта таарахд хоцгцсон их мастер болцсон байхгүй юу? Тийм байсан. Тэг чи нөгөө Азийн багийн авраг байсан шүү. Аа? Азийн багийн авраг байсан тий? Тэгэхэд энэ Азийн багийн. Тэгээд дараа 99 онд болоод тэгэнгүүт 99 онд юу болж исэн шүү дээ. Монго мастер гэд нөө их мэ ахын сая төгрөг авах амархан үүрх хэцүү гэдэг. Стоктой нөгөө боролтой мегмургаа юг нээсэн гэдэг шүү дээ. Тэр реклам зурцтай гэм. Хамгийн суул лагваа өгсөн гэдэг. Лагваа өгсөн тэр реклам дээр байдаг шүү дээ. Тэгээд тэнор матаа сур. Дараа намайг хоч гэ. Намаа болохоор би урд хийж. Та юу хийж хэлээ? Миний урд хийж. Тэгээ Монго мастер чинь 3 жил болоод 92 2001 онд зохион байгуулагдаа. Тэгэл болов уу? Би өөрөө санаад байна. Хамгийн том тэмцээн байх. 8 хүн тойргоор тоглолтог. Тухайн үед бас сая төгрөг төгсөн хүн сая төгрөг авна. Хожлын мөнгө авна. Одоо тэнцэхэд одоо маш мөнгө жигтэй биш үү? Одоо тэнцэхэд шууд 25,000 төгрөг мөнгө сайн байна. Тэр өдөрт нь очго 50,000. Тий. Хоёр очго 50,000 ингээл гисэн дотроо игээл сав гаргаал. Тий, та чи 92,000 онд хоёр удаа төрүүлсэн санагдаж байна. 2000 онд бол жигөө өгч нэг төрүүлсэн шүү дээ. Тий, шаруулахыг төрүүлсэн. Дараа шүтчихэд энэ хоёр тийм зөндөө юм биргээ хэлдэг чинь тэр аахгүй юу? Аа, тэр юм аа. Харин тий. Заагаагүй юм зөндөө зөндөө юм байна. Өөрөө томроод Энийг тэгжсэн санагдаж байна. 2005 онд та гавьяд болсон тий?
Аймар Тэр таваа одоо авах яг тэрийг сандаг гэсэн. байхгүй. Тэгээ улс орны үеэр болж исэн, идэр дээр болж исэн шүү дээ захын байдлын. Тэгээ одоо яг тэр үеийг санаад байдаг байхгүй. Тий, батлуулгатай тоглох өдр байхгүй бүр. Биш ээ, би тэгээс би бол ингэ санаж байна. Хин та тэмдгээ зүүчээд ирсэн шүү дээ төрийн ордноо жоохон хоцроод. Тэгээ цагийг явуулахгүй гэж байж байгаа сүултэн дараа санаа ахтаад байгаа гэсэн. Тэгээ санаа ах чинь та үйлээ тоглоод байсан шүү дээ. Та үйлээ тоглож байсан шүү дээ. Үйлээд л байсан. Санаа хоцчоод чиний гавьяатыг угааж байгаа гэж хэлсэн шүү дээ та. Тийм үг хэлж ирсэн шүү дээ. Би 2005 оны тэр эдрийн улсын аваргыг бол санаж байгаа байхгүй захаа байдлаар болж ирсэн. Тэгээ гавьяа дуусны дараа юу бодогдсон юм байна? Тэмдгээ зүүгээд байж байгаа. Би одоо гайхаж ирсэн шүү дээ. Юу өгөх гээд байгаа болов уу гэж хоёр хуу зураг хэрэгтэй юм байна гэдэг л тэмцээний үеэр. Аа. Тэгээд магаас нь шууд засгийн газар дуудчихын гээд тэр оройн хэлж байгаа юм чинь бүр. Тэгээд тэмцээ одоо нөгөө шинэ гоцоо мал хэрэг болно, шинэ гут тав хэрэг болно, айгаа дэлгүүрүүд нь хаацсан байдаг шээ. Надаа юм болж шээ чи. Э гавьяд очсоос гоё юм байлээ. Гэнт. Тэгээ тэмцээндээ тоглох юм байна. Яг хэрийгэ дүүгээ тоглох. Би эвэрэт их хөө. Тэгээ та чиг. Яг тэр үргийн чинь бол би одоо санаж байна. Гэтэ яг архив дээр байх юм болов яа гэдэг юм бэ? Холбооны архивд байгаа болов юу яаж вэ? Та эдгээр танд байгаа маш үргийн бичлэгэн байгаа. Тэ. Би чи их сонь сонь юм одоо санаа штэ. Яруу ахын дээр 2002 оны үг санаж байна. Оюутны бичлэг аврах тоглож ирсэн. Бочоор авт нэг жигт тутна яаж ялаа гэсэн санаа. Эрдэнтед бас нэг тийм яаж Шарын голт одоо би 2003 оны нэрмж төвчэн Шарын голт болж ирсэн шүү дээ. Тэгчээ яваад эндээс бид нар чинь 60-ийн машинтай Гүмбэйраа мэнсурах машин аваад бид явжалаа шүү дээ. Тэгээ очиод энэ чинь яваад оглоод тэгэхэд нөгөө тэр үш хойгаар одоо таны үед одоо байсан да Ахматов яа надад бид нар чинь тоглоддог байлаа гэдэг. Та нар үед тэмцээ чи өөрөө тоглоогүй шүү дээ 2003 оны Шарын голт дээр. Би тэрийг бэмбахтар үсэн юм. Анхны Аа Бямбаах чи надад үрэг. Бямбаах чи ингэсэн хамгийн ихний үрэг над дээр надад хожигдсан юм Бямбаах чи. Тэнгүүтээ 8 дараалал машин дээр төрүүлсэн байхгүй юу? Биш ахиж 2 хожигдсон. Бямбаах. Хамгийн ихний үрэг надад хожигдчихгүй юу? Бас бод илүү байжсэн би сүултэн тийчгэнсэр бол яагаад ч хожигдсан юм аа. Бивэн дэнд хавсаа санаад байти. Нөгөө нэг хөлг нь байж байгаа бэлбэлээр туу зорд гисэн багхгүй 9 10 11 ч гэлээ. Жишээ амар санах юм. Аа. За өргөө. Өө одоо тэгээ түүх судлаа хүн чинь санаа шүү дээ. За өргөө яриё өргөө. Аа нөгөө алдарт. Алдарт үү. За яаж байгаа би нөгөө юуг нөгөөт ядах хүлээж байгаа. Би хараад байвал зүгээр шүү. Тэ та юугаа өөрөө мод хэрэгтэй. Натруу хараа харийн нэргүүлчих. Бишээ та өөрөө хэрэг. Та өөрөө олон дээрээ дах. Йоо. Компьютер дээр өөрний бөөрх юм байгаа. Эргүүлдэг юу байгаа шүү дээ. А чи хаана? Тэр нөгөө таны нэрний ард байна. Энэ бөөрх юу? Тэ тэрэн дээр дарангу доош ч нэг дээшээ доошаа сум заасан байна. Заа мгийн гараад ирлээ. Порт гэх энэ дарах юм хааш юм. Яа анда? Нааш л тачи. За одоо юм асууж лээ. Одоо юу орч итл. Хар бол. Дээр үйд хатнах та одоо өргөө яаж бэлддэг гэсэн бэ? Ямар ном юм бэ си би одоо ч одоо бүгд компьютер гээд яаж юм одоо бидний үчин дээр үе одоо орос ном байна тэр нэг байхгүй ээ за одоо 64 сэтгүүл мэтгүүлээс орсон тий тэр нь хаяа нөгөө юм уугар ирнэ чуудан модон гарч өлөө тэр ер нь дандаа хуучны орсын тэр информаторыг хүчдэг байсан юм За.
ганц л информатортой өөр юм байхгүй. Тоо. Тэгээд тэрийг ингээд хараад өө ин нэг гоё үрг юм байна. Ингээд болох юм байна гэхэл тэгэл тэр информатортой цааш хавчуулаад энийг тэрэнд хэрэглэн энийг тэрэнд хэрэглэн гэл ингээд өдөрт нэг 3 4 цаг ганцаараа информатор үзчихдэг байсан. Өөр юм байхгүй. Бараг хувийн анализ, гэр анализ хийдэг байсан юм байна л тээ. Тий. Одоос бүгд компьютер гээд бүгд миний одоо хамгийн гол хүчин зүйл бол багаасаа тэр өвгчүүлтэд тоглож их залтай болсон тохиолдлоо. Өвгчүүлтэд тоглоод өвгчүүд нэгнийгээ яаж залдаж очдөг. Багаасаа жоохон муу санаа сурсан гэсэн. Боцоотой тоглол. Боцоотой тоглоно. Шарттай ажигдаад үйлнэ. Ер нь энэ хүүхдтэй хөтлөд тоглоод үйлээ ажигчаад үйлээ юм байд юм уу? Бүгдээрээ л үйлжсэн. Сайн үргэ. За хатнаахаа та энэ чи одоо нэг юу хинтээ тоглосон гэж байгаа шүү дээ. Алдар. За энэ л хүүхд одоо нэг Азийн багийн аварга. Та хэдүү ширээн дээр? Би одоо 2 дугаар ширээн дээр. Тэгээд 94 онд улсын авраг болсон байхад намайг хоёр цуулгаж байгаа байхгүй юу? Яасан гэхээр ирээдүг баг гэж шарваг нэг цуулгаж ирсэн. За яг хаа тэгээд нэг тухайн засах цуулгач нь тэгээд шийдсэн байлгүй. Тий, алтаа шийдэж ирсэн тэр үед. Засах цуулгач яг өгөөл тэгээд хууль гэж явна шээ. Өөр арга байхгүй. Энэ одоо Азийн багийн авраг, төрүүлсэн ганцхан баг нь дэлхийн багийн аваргад явах юм. Аа, за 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 за. Одоо бол нэг шилдэг 10-ын тулаан гэдэг ба ш тэрэн шиг юм байна шүү дээ. Манахаас их баг код авдаг гэсэн юм тий. Одоо нөгөө хятад хэрвээ манахыг 4-0 дэх юм бол оноогоро дэлхийн багийн тэмцээнд явах юм байна. За. Хэрвээ манах нэг хагас оноо зулгах юм бол Филиппин төрүүлчих юм байна. Нөгөө Тори Мори Антонио Монтоне гэж. Би төрүүлчих одоо хятад метод гэж сайн мэдхгүй айхгүй байсан мэдхгүй. Энийг ч хамаагүй ингээд хочмоо санагддаг тийм залуу байж л тээ. За нэг хятадтай суусан. Хятадтай суулаа. За тэр чинь одоо ирээдүг мэдэн шиг би нэг анзаахгүй байл гэж. Сусна гэж тоглоно шүү дээ угаасаа. Оо тэр чинь их маягсан юм аа нөгөө. Копи угаас хамгаал хамар мамрандаа нэг сонины юм дүрхээл ингээл ямарч гангийн тэгэл хэ тэгэр нада нэг маяглаад байгаа нөхрийг нам очиндаа гэж бодчихгүй юу ахнасаа суултан таалагдаагүй байсан мэнэ суултан таалагдаагүй тий зээ алдарт тайм нь уу юм барэнт тагс юм зүтэ. Энэ үргийг бол би одоо нэг ганц хоёр сэтгүүлээс хараад ингэж болох юм байна гээл. Ерхий санаа. Нэг хараад тэгэл дагаж нүгэл чэйдэлцсэн баггүй юу? Тэгээд тоглосон байгаа шүү дээ. Миний гол юу бол нэг ингээд үргийг ингээд дагаж нүгэл үтчээл чэйдэлцдэг. Болохгүй ба. Гол юу нь одоо тийм л юу эс юм шиг үргийг тэр аавыгаа дуурайж төмөр замд багш байсан хүний юуг ин чэйждэг юм л сайн сурсан юм шиг байна. За за өргөрөг орох оруулаа. За тэгээ. За та тэгээ нүүлгээд. Шууд нүүлгэж болж байгаа шүү, тэ. Болж байна. За сэтэл гараа тоглолоо. 50 м юм байна. За би энэ чинь одоо эхлээд нөгөө Челябинска хийх гэж байгаа юм болж байгаа шүү бас. А бас хоёр хөлбөртэй. Тухайдаа. Хоёр хөлбөртэй. Энэ гэдэгт тайманы варантыг анх Монгол суурийг хэн тавьсан юм бэ? Суурийн одоо би одоо бид ингэж нүдэг болчихсон юм. Тий, бажига огш тоглодгийн, мөнгөн туур тоглодгийн. Одоо миний үед болохоор нөгөө Рублевский гэж одоо Орсын эмэгтэйчүүдийн Олимпийн багийн алтрач хийгээд байгаа. Надтай яг зацуу. Тэр
тэр дэлхийн авраг дээр бас ингэ тоглоод авахгүй юу? Тэр ч одоо 93 онд битгаар энэцэг 20 үлдэг насны дэлхийн авраг тоглосон шүү дээ. Шарваа авсан явсан. Тэгээд энэ Берцэд одоо бас нэг жоохон тийм залтай амжиг нөл харагдсан байхгүй юу? За. Тэгээд бас энэ ингээд морийн дарах юм байна B4 дээр тийм үү? Хэрвээ мор B5 бол Берц B8 ухраад айл A6 гээд ээж алдах юм байна гэж ер нь надад таалагдаж эхлэхгүй юу? Аа за за. Наврга явах уу? За тэгье. За одоо энэ дээр бол 80H1 гээд шууд юу руу орчиж байгаа ш дүүг нь. Сицилийн шивнэнгийн вариант. Тэгж байгаа. 80H1 тэмээ ядлаа F4 D6 гээд орчин штэ. За тэмээ яа 3 гэсэн. Би нөгөөтэй энэ үсттэй. Энэ өргөөр чи нөгөө хэнийг хоцсон баггүй. Загребилний Коцур Вьетнам энэ 3 их масрыг бүгдийг нь хоцсон баггүй. Ингээд. Аа за за. Тэгээ айлтгүй болсон. Аа Загребилний болохоор Берстэй 2 гээд. Сэлэхээр нь бас ингээд дараад А3 Фэлби тэмээ яд тавхраад Б тавцсан. Б та Б дөрөвгөө Б айдсан баггүй. За энэ мор А4-ыг бис мэднэ. За энэ ондын нүдл яа. Тэ тийм ээ. Ондын нүдл одоо очсон ондын нүдл. Уг нь бол одоо бол энэ дээр тэмээ Е7-оо тоглох хэвээр. Тийм бэ. Ондын нүдл ээ. Тэ би зохиоч хэлсэн. Одоо зохиочтой юм бас. Энэ одоо бас дээр үе вариант хийж юм шиг. Тэгвэл C дүрийг яста харахад ер нь ингээд дарддаг юм байл л да одоо ер нь. Харин ийм байранд байдаг юм билээ. Байдаг юм билээ. Я харсан. Тэгээ би энэ дээр одоо ингээд тоолсон юм. Одоо за илэхгүй бол даруулх юм байна. C тагвал үүсэ бодохгүй байхгүй. C тав гэж бод барих гэдэг байгаа. Харин тэгээд байгаа. Тэгээ аа гөрөгч гэдэг. Тэгээ одоо миний нэг зам байгаа чи мэдчихэж шүү дээ. Өхөр жилтэй болохоор юм харагдахгүй идэлээ гэж. Ингиж барих гэдэг үү? Үсэн ба заасан баггүй юу? Мад байхгүй бол идэлээ гэж. Хэдэн нүдлийн мад цаана олдохгүй бол идэл дараа нь хамгаалаад эргээ шидчихээ гэж. Нөгөө шүн тоглохтой сурж авсан юм шиг зүтэй. Тэгсэн тэгсэн. Шүнж тоглохтой сурж авсан. Аа за. За тэмээд зургаа гээд. Энэ одоо ноо инк уу? Энэ одоо өртөө зохиоч шүнээр юм. Удаартай юм бэ? Гол нь тий. Голны нааш 2 идээд нэг удаа руу одоо. Тэмээд яа тав гэхэд байгаа. Нааш 2 дуулаад дуулж буцаж татах гээд. Одоо тэмээд руу татах. Нэг юм барай. Тэгээ тэгсэн чинь энэ бол онц нь J3 одоо J3 гэж тоглох хэрэгтэй юм байна лээ. E4 өгөөд. B-ийн нэг харсан чинь гүн даваа бас J3 гэ тэмээ F3 гэж тоглоод илээ. E4 хүүрөө өгөөд. Тэгээ цагаанаас идэв болоод ирсэн юм байна. Болгоод илээ. Заа, F4 үсээ. Одоо гарцаагүй ихэд итгэхээс бол арга байхгүй болсон тийм үү? Энэ зөхгөөд. Тэгээ. E5 ацгаад идэг. Ингүүд F5 бол сулрч гад идэг тийм үү? E5 бол морь F5 гэж байгаа D6-аас сулрч гад идэг. За итгэхээс бол арга байхгүй. Нөгөө зарчмын дагав. За идсэн. Энэ харахад одоо бас муухай эвгүй. Та бэцэ гарцаа гэдэг. Энэ дээр харин нэг ийм юм би зүгээр яасан. Одоо энэ дээр эхэлж тэмээд D3 гүчээд тэгэхээр яах вэ? Тэмээд D3-оор би одоо F5 бол юм бэ тий? F5 л яаш та өөр арга байхгүй шүү дээ. Тэгэхээр нь харин юу C5 гэдэг тэмээ яллаа гэчээд идчихэд дараа нь PC2 гэдэг хүү гэж авахчаад болох байсан юм болоо гэж хараад. Ер нь л тэгэл жоохон давуу байрлах авах хэрэгтэй юм шиг. Би бас морь F6-аа чухарч магадгүй гэж бодож ирсэн.
Тийм байна. Ер нь энэ хуугаад гарааны гол онцлог нь тийм юм шиг үлээ, тий? Тийм, морь F6 гэж. Тэгээд тэмээ яд одоо аппарат дата турх гэл. Тий, ганц дата төрчлөлд сайхан болох гээд байна л да. Нэг хүү илүү тэгээд яа тий хүүгээ алдсан ч одоо илүү байралтай болчихно гэж бодоод. Тэгвэл нэг өөрт юм ган заасан нэг муу санаа яваад штэ. Хүүгээ дэмжээд эргээгээ буцаагаад шидээд байрлаа гайг болчих гээд. Яа цитав. Цай цай тав ухрахаа зураг байхгүй. Энэ харин жоох онцгой нот хийсэн баха. Өөрчлөн Монголын бацааны гэдэг бол нам ажинд гэж бодож үзв чинь тэт нэг номер байсан. Харин тий одоо байрлалаараа юм хэд нь бол дарцсан харагдаад байна л та тий. Энэ хөдөлгөө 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 одоо ганц хөдөлж байгаа юм энэ тэмээл байх шээ ганц ингэх гээд. Ганцхан тэмээл энэ Е7-ийн тэмээл өөр юм байна. Айн тийм би. Буснаэрээсээ хоорондоо хоёр тэрэг холбогдоог байж идэг. Эх тавхэр бас нууцчихад идэг. Ааха. Аа хурцаа. Ааха. Мм. За одоо тийм F3 гэхээр надад бас нүүд байхгүй. Хөдлөнг болчиход идэг. Мөр дээр тавсай. Зайжсан блок хийж байгаа юм ди. Бүх юмныхан блок хийж. Ядаж хэрвээ энэ тэмээгийн цочих юм бол хизээ цочигдохгүй болчих жоо юм би. Цэдэл. Энэ цагаан тэмээгөө? Тий, цагаан тэмээг ихээр айл хар тэмээгээр хизээ цочих. Тий, тэмээ F6 чинь. Тэгэхээр BC-дэл энэ тэмээгээ ганц гаргацсан юм байна л тий. Тэмээ бед гаргах чинь. Тэгээ нөгөө тэмээгээ F6-аас нь шаарлаад хоёр тэмээний. А бай юм болох юм байна. А тэгэхээр морь энэ цоох нь ер нь бол юуны хувьд стратеги хувьд зөв юм байна. Амгийн нөгөө өөр нүүдлээс өөр нүүд олдохгүй байна. Харин тийм юм би. За удаан чигээ. За мэдээ кастомараа юм тийм бодоо гарганаа зарчим. Юу юу нэг ихтэй зарчим хар тоглодсон шүү дээ. Энэ бод энд байх хэрэгтэй юм байна. Бодоо гарахгүй бол хажилт нь ойлгомжтой. Зай бас бодоо ингээд нөгөө энэ тэмээ гарахгүй дараад байгаа юм намайг. Аа. Аа, хэн бодоо гаргаж ирсэн юм бэ? Яа нөгөө чинь давталтнаа одоо. Юрхит цагаан хэлтэ авцсан яваад байгаа байл л да үргэлж. А итэг юм байна. Мхм. Раа отан гэ тоолоод үзэхээр айлт нэг нэг хоччих юм харагдахгүй байхгүй юу? Мхм. Тэгээ би ч нөгөө боддгийн байгаа шүү дээ. За нэг хүү илүү байгаа. Хоёр хүүгийн нэдэ хамгаалч нэрээ. Тэгээ нэг нь өгч болно шүү дээ. Тэгэхээр байрал гайг болно гэдэг. Тэгээд идэл. Тэгээд идэл. Би идэл. Идэл. Одоо сайхан хоёр төмөд болж байна уу? Тэгж юм. Аа, идэл. Сайхан идэл. Энд дээр харин гоё гоё давтлах юу харсан өөрөө тоо. Яа мэс харж байна тий. Аа, түрүүн морин дээр нь ажиллаад. Инжээ 200. Аа ингээд тоглолт одоо ингээд нөгөө ашуу шугамын давталгаа үүсэх эхлэхгүй юу? Тийм би одоо энэ дээр удаастай байна. Одоо энэ үс би одоо хожин гээд болох. Төвийн нүргүүт. Төвийн нүргүүтээ хамгаалагдсан тэмээтэй. 100 цц. Айл морин ажилгүй. Яаг ингээд бат хамгаалахар нь бас шугам авнаа. Энэ сэчмэр. Энэ аа түрүүмэр тоглолтод ороход ингээ хэцүү болчиход байгаа юм. Энэ аа түрүүмэр. Яг үзгэнгүй нэг 2 гэж баг 2 3 нүүжээж ин төв рүүгээ ирнэ. Муу муу морь болчихгүй юу? Энэ муу морин дээр нь ажиллая гэж бодоод. Аха. За одоо ингээ морио тоглолтод оруулаггүй тийм нүүд байсан.
дахиад мадны юу тийм ээ фалцууд дуух хоёр мацтай. Тэргээ шуурна. Тэр ганцхан нүдэлтэй. Тэргээ хоёроос өрөнг болчихлоо тийм ээ. Тэргээ хоёр. Одоо би ийм юм хараад ирсэн надад одоо энд энд чалаад хэмээ ааш дөрөв дуурж өг. Энд чадчаа хэмээ ааш дөрөв дуулаад хоошоо орвол тэргээ хоёр шуургаа басаг. Хайл дээр долоо би тэргээ хоёр ишгэл хань. А тийм юм би. Эдчээд дуулаад. Энийгүүд ингэх гээд байгаа юм тий. Идээд идээд вообще энд идчээд чи юу маш. Бишээ бишээ. Мороороо идвэл гэж яахгүй юу? А тийм бэ. Э. Энд идчихвэл а. Дуулаад. Дуулж өгөөд. Идэж чадахгүй бат. Идвэл мад. Тий. Хаша жиник. Жиник орно. Жиник хоёр шуурхчих. Аа таатай тий. Тэр гээ хоёр. Ингээ та би. Тийм юм бэ. Шинт маны хүр яагаад нүчлээ? За, бисээр хэдүүл яах. Бистэд л хэдүүл яах. Бистэд одоо хэдүүл би одоо юу хараад байсан шүү дээ. Бис чи хоёр шалчих юм байна уу? Харин арай бис чи хоёр байх уу? Байхгүй юу? Э. Яг хашиж чурсан дахиад давхарлаж урагчих юм уу? Гэтэ энэ дээр ч бас бол байгаас тий. Тийм байна. Яа жоох ухраад ирээд. Тэм снег стресс удаач. За бирсэр идвэл үү? Оо бирсэр идвэл юм штэ юм даа. Тэгвэл бот очихгүй. Тэгвэл бот очихгүй юу та? Зүгээр түлхээл үү? Дээд талаа авахгүй. Дээгүүрв, дээгүүрв. Тэгээ тиймээ дээд түлхээл. Тэрг F2 идэх гээд байгаа юм. Тийм бэ. Энд идээд энэ шалах гээд байгаа юм. Гүүр тавиад байгаа юм. Тэгээ саяны юу ч дахиад би ажиллаж байгаа юм биш үү? Энд идчихээ тэрг өөр дахиад шална. Дахиад саяны нюанс ч байж лээ шүү дээ, тийм ээ? Тэг юм байна. Гол нь нэг нэг амгалаад. Тийм байна. Бид дээд үрэх гээд. Аа. Персиг идж байгаа тэрэг F2 идэх гээд бас ингэж. Аа. Йоо, хөөх эн чинь тэгээд яаж вэ? Үгүй ч бүр сонь болчихно шүү дээ. Чи өрөг үл ингэж явсан юм биш үү? Аа, өрөг ингэж явсан юм биш үү? Тэг, өрөг биш дээд л аа гэж байна. За. За. Хэрн дээгүр гэдэг өрчиж. Энд идвэл юутэй вэ? Гол нь сая энд бисэр энд идчихэд. Таа. Стэгүр идчихэд. Тэгэхэр чинь дэрэг F2 шууд идчихэж штий. Оо тийм штий. Тэгээ энэ сулрчихнэ бай. Аа тэгээ J2 шалчих штий. Тийм байна. Тэгээ J2 шатаа багтаа юм чинь. Энд дээр аа энэ ч одоо ингэх гээд байгаа юм штий. Дараас их тэгээ гарцаа гэж байна шүү. За энэ ингээ боод өгчихв. Ингээд энд дуулаад боож гисэн шиг. Бүр мадлуусан юм уу? Бодвол бууж гисэн гэдэг үү? Тий, одоо дуулаад мацтай юм чинь. Тий, хари эг бүрэг бол тэр эг бүрэг идэх гэдэг юм. Шинэ чи амжихгүй байна. Аа, одоо юу? Эг бүрэг. Хари эг бүрэг. Одоо хари эг бүрэг. Тэгээ. Тэг. За, энэ чинь тэгээд юу энэ тоглолтын үргийн дараа юу болсон гэлээ. Гол нь тэрний их гоё байсан байна. Одоо би ингээд тоогчгүй хожижоо гараа явчихлаа. Аа. Тэгээ модны сүүдэртээ тамиг татаа зогсчихсан чинь жиг олж бүгөөд ирэхгүй юу? Аа. Батна чи чинь нөгөө хиттийн нэг номерыг хожижсан байж тэгээд. Тэгсэн чинь хөрж ичгнээд болж өгдөг үү? Чимхэ зүйл заа ингээд одоо би ингээд хоцроо гараа хэвчээ. Яа модны сүүдэртээ тань татаад.
Явж байна. Явж байна. Тэгээ хүүч чичгэнээд болж өгдөг үү? Хэрвээ хятадын нэг номер гэж эхнээсээ мэдсэн бол би хожигдох байхгүй юу? Мдээгүй. Тэрийг мдээгүй наацсан байхгүй юу? Хэрвээ мэдсэн бол ингээд хүүч чичгэнээд дотор нэг аймар амтсан байна гэдэг тий? Тэвсэр агаад байж тэг. Мдээгүй байж байгаа ч гэсэн байхгүй юу? Тийм ээ тий. Хамгийн өмнө ицэрэг үрцээ. Тэгээд энэ тэмцээн дууссны дараа тэгээд би ингээд алтан медаль авлаа. Филиппинод уулзаад. Санаа зэрэг хүүхд сайн тоглолт юм байна. Багштан цуг Сингапурт одоо хоёр дахь тэмцээнд үржээ. Зөө зөө. Айн оодын ч даая. Арманы мөнгө өгөө гэд. Тэгээ хоёр дахь тэмцээнд нь тэнд хүлээж аваад Филиппинод баярлаа. Бүх юмын даагаад. Тэгээ тэр Филиппины нэг номер байсан Антонио гэдэг их мастер байсан 600 болцсон. Тэр үе чинь 600 гараагаар 500 урж гисэн байх. Намаагүй тамаагүй очихоор нөхөр одоо хүртэл 50 гарцсан даг ахмуудын юм төрүүлээд өгд юм бидээ. Гааз. Тэр одоо хэдхэн үгэнгүүтээ тэнцэхүү гэдгийг одоо намааг одоо хөрхи нөгөө баярлаад байгаа юм байна л да. Нөгөө дэлхийн багийн юм оруулж ирсэн. Энэ яст тоглосон бол тэр намааг хамаагүй хочхоор хүн байхгүй юу? Тэгээ дэлхийн өрөг намааг хүндлээ тэнцэж чийлээ гэдэг. Тийм бай юм чухал өрөг болсон энэ өрөг болсон. Тийм юм. А Шарва болохоор нөгөө хятадын бас хоёр номертой тэр Хуучун гэд. Тэрнтэй тэнцсэн байхгүй Шарва бас. А тэгээ та хоёр гол юу гэж хэлсэн тийм Шарва тэнцээ би очихоор нөгөө хятадын бүр дуугч нөгөө миний хажуу тэр Манзейди гэчин тэр хятад дасгалжуулагч амар загнаад. Тэгвэл чи нөгөө тэнк ба тэг тавсруу ич марга бас хоёулаа тэнцчих гээд хятадыг наах шигсэн байхгүй юу? Тэгээ нөгөө хоёр хожигдоод хоёр ахс нэг ахсаар хятад ялцсан байхгүй юу? Тэгээд зэрэгөө хятадыг бүр ялцчих байсан юм. Ийм үр бас юм аа. Тийм юм бэ. Зөө зөө зөө. За за. Ихний дугаарт оролцсон нахтай баярлалаа. Цаашдынхан амжилт надад зөв сайн сайхны хүсэж. За өнөөдрийн зөвшөөр оролцсон нахтай тэгээд. Баярлалаа өнөөдрийнх нь нэвтрүүлгийг одоо энэ түрээд дуусгая да. За баярлалаа. Тэг. Ер нь нэг ахтем ярьж амжаагүй багтлаа ингээд цаг гараа ярьчих тийм биш. Харин тэгдэг юм байна. Цаг гараа ярьсан биш тэгээд. За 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 энэ өндөр асуух нь байлаа тэгээд одоо энэ хүрээ дуусгая да. Нэм даваас. Дуусгая. Баярлалаа танах. Аа. За. За баярлалаа. Аа юм санд. Аа тэгээд таны таны бүр тарим санаагүй юмнуудыг дараагийн удаа боломж болтол дахин сандруулж асуудаа. Юмнууд үлдчихлээ. За за.